Онцгой байдлын ерөнхий газраас сэрэмжлүүлж байна. Ард иргэдийн анхаарал. Цагаагаар дулаарч уулархаг газрын болон гууж алга, сувг шуудуунд хоригдлогдсон их цас хайж, шар усны үер буух эрсдэлтэй байна. Цас ихтэй уулын ам бэл, гол мөрөн, нуурын дагууд суурьшиж байгаа айл өрх аж ахуй нэгж байгууллагууд хашаа болон ойр орчмын засыг зайлуулах далан сувг шуудууг сэргээж үрийн усны гол гэрлийг өөрчлөн шар усны аюулаас урьдчилан сэргийлэх арга хэмжээ авахыг анхааруулж байна. Бага насны хүүхдийг олон мөрөн, нуурын эрэг дагууд харгалзах хүнгүүгээр явуулахгүй байх. Хөдөө орон нутагт цас мөсний баяр зэрэг олон нийтийг хамарсан арга хэмжээг зохион байгуулахгүй байх. Иргэд тээврийн хэрэгслийн жолооч нар цаг хугацаа хэмнэх, зам товчлох зорилгоор олон мөрөн, нуурын мөсөн дээгүүр явуунаар болон автомашинтай зорчихгүй байхыг онцгой байдлын ерөнхий газраас сэрэмжлүүлж байна.